За, Украины Дант Олботоор Польш, НАТОгийн улс орнууд батлан хамгаалах салбараа бэхжүүлэх хөтөлбөрүүдэд зарласан үндэ хэмжээний мөнгө зарцуулж байгаа. За, ялангуяа Польш улс. Тэгэхээр Польш улсын хувьд бол хуучин зөвлөлт холбоот улсын үеэс хойш зэвсгэлтэнд байсан хуучин зэвсгүүд Украинд нийлүүлсэн. За, үүний оронд Өмнөд Солонгос, Америк нэгдсэн улс зэрэг улс орнуудаас орчин үеийн зэвсэг худалдан авчив. За, саяхан энэ нам руу Abrams загварын танкийг Америк нэгдсэн улсаас Польш улсад бол нийлүүлсэн. За, өнгөрсөн оны сүүлээр Өмнөд Солонгосын компаниудаас танк өөрөө явуугч их буу худалдаж авсан. Жишээлбэл Өмнөд Солонгос Польшийн батлан хамгаалах салбартхын зэвсгийн гэрээний нийт дүн нь 13.7 тэрбум доллар. Энэ Өмнөд Солонгосын камп зэвсгийн аж үйлдвэрлэлийн хувьд бол түүхэндээ байгаагүй өндөр дүнтэй гэрээ юм байна. Тэгээ ерөнхийлөгч Юн Сокё бол болохоор энэ гэрээний цаашдаа үнийн дүн нь нэмэгднэ, улам өргөжүүлнэ гэж тайлбарлаж байна. За, тэгвэл өчигдөр Оросын ард эдлийн үзэгчдэр бас нэг мэдээ гарсны юу гэхээр Польш улс, Америк нэгдсэн улсаас HIMARS артиллерийн пуужингийн систем 501 жиг худалдаж авахор болсон гэж. 2019 онд эхний хэсгийг нь нийлүүлж ирсэн. За, тэгвэл өчигдөр RT дээр гарсан мэдээлэлдэр бол Lockheed Martin гэж Америкийн зэвсэг үйлдвэрлэгч компани. За, энэ компани гол бүтээгдэхүүн HIMARS артиллерийн пуужингийн систем. Тэгэхээр 486 ширхгийг бол нэмж авна гэж. За, ингээд нийтдээ 501 HIMARS пуужингийн системээр Польш улс зэвсэглэлээ сайжруулах гэж. За, энэ талаар Польшийн батлан хамгаалахын сайд нь бол хэлсэн байна. Энэ Оросын түрэмгийллийг хар. Тийм учраас Польш газар зүйн хувьд ч гэсэн нутаг дэвсгэрийн хувьд Оросын холбооноос устай орхон. Бид гадны энэ аюул занал хэлэлс эх орноо хамгаалах хэрэгтэй юм аа. Энэ хүрээндээ бид зэвсгийн шинтглийн хөтөлбөрөө тууштай хэрэгжүүлнэ гэж. За, HIMARS артиллерийн пуужингийн систем нь 6 ширхэг пуужинг дарааллаад та 70 хүртэлх километрийн тусгалтай газар бол харуулх ийм хүчин чадалтай зэвсэг. Тэгэхээр Lockheed Martin компанитай байгуулсан гэрээний дагуу цаашдаа Польшийн энэ машин дээр энэ пуужингийн системийг суурилуулах ийм хамтын ажиллагаа өрнөх юм байна. Өөрөөр хэлбэл Польш улс дотооддоо заримыг нь ухсарна гэсэн үг. Тэгэхээр нийтдээ бол 501 HIMARS пуужингийн системийг Польшийн зэвсэглэлийг бол сайжруулна гэж батлан хамгаалахын сайд нь бол хэлсэн байна. Тэгэхээр Польш улс бол үндсэндээ танк өөрөө явуугч их буу артиллерийн пуужингийн систем. За, мөн цаашлаад их бууны сум үйлдвэрлэх чиглэлээр ч гэсэн нилээд хөрөнгө хайнаа гэж мэдэгдэж байна.